Яг л олсон биш. Hi guys. Өнөөдрийн бичлэгээр би cupcake хийн. Би одоо нарангоо гээд намайг үздэг охин байгаа байхгүй юу? Тэгээ миний бичлэгэн дээр коммент бичсэн байсан. Тэр надаас их юм уу, дүү юм уу, жацсан юм уу мэдгүй. Cupcake хийгээч ээ. Одоо би шинэ жилийн cupcake хиймээрээ. Тэгээд cupcake хийдэг бичлэг одоо хийж үзүүлээч, би дагаж хийх гэж байгаа мэй гэд бичсэн бэ лээ. Тэгэхээр би бас хүслийн биелүүлээд хийхээр болсон. Зэрэгсэд ийм гоё. Holly Jolly гэдэг юм нэртэй юм гоё cupcake хийх юм юу цаасан гоё чимэглэл байна. Аим хөөрхөн багс би бидний орчинд бол ийм ийм цаас нөгөө тэгээс сүү, өөрөлдөх ванила, энэ аягаар би сүүгээ хэмжих гэж тэгээс миний нөгөө хэмжигчтэй байна. Энэ какао, өндөг, хий, одоо ингэж хийгээд хэрэгтэй юм хий. Чоколат. Тэгээд молоко байгаа биднээс. Би молокогоор зүгээр крем хийх гэж болж байгаа заяа. Крем хийх айгуу амар гоё, амар гоё, амар гоё. Одоо бүгдээ хэлтгий. Одоо бүгдээ эхлээд энэ дотроо сахар хийнэ. 100 sugar. Дөрвөн том халбаг шүү дээ. Манай бос сахар. Нэг, хоёр, гурав. За, ингэ болоо. Энэ баг хангалттай. Энээс ихтүүл тэгээд би юм шүү. Би хормогтой зүгээр тий. Одоо 80 г сахар дээрээ 100 г 100 мл сүү хийнэ. Наяга хэмжихгүй бол тий. За, манай сүү. Байртай сүү гэх юм гараад идэх шүү дээ. За, одоо 100 г-ыг гоё бол хийх ёстой шүү дээ. Ингээ гоё шүү. Oh, perfect. Тэгээд 100 г масал хийн, маш сайн чанарын төгс масал. Ой, нэрээ хайлуулсан биш үү? Хайлуулсан масал. Тэр нь өндөг хийн, тэр нь хоёр ширхэг өндөг. Тавиад. Яагаад вэ? Юу? Юу? Арай хүчтэй зогссон. Одоо бид 100 г утгыг mix, mix, mix. Яа, сайхан устгачлаа. Яа, тэгэн дөө. Дууж тавьчаад. Хог. Гурлаа дээрээс нь 150 г. Нэг том халбар 30 г гэж бодчих юм чинь нэг 95 г. 5 халбаг хийх юм байна. Хөөлгөгч ваниль хоёроо хийцгээе. Гоё шинэ жилийн зүйтэй. А эдгээр Эдрээ хийчихээ бас ард нь одоо ийм зураг үлдэх юм бол одоо би зурмаараа энд нь кейк мэк хийчихдэг юм болов би бодоод ийм зай гаргацсан. Одоо эдрээ ингээд дундуур нь хийхгүй болно. Энэ асгарчин. За ингээд какао. Ah, smells so good. Энэ баг жоох утсан ба бүгдээ төрөх бах уу? Бүгдээ хийж. Яа. Одоо бүгдээ шоколад гоё жижиглж ирчээд шоколадын хан дээр гоё жоохон хийчихвэл гоё бас гоё амттай болно. Учраас шоколад гоё жижиглэн ирчиж бараг 2 хоног байхад хангалттай. Шоколад өсгөө татсаа. Тэгэхээр 150 дээр халаацсан байгаа. Тэгэхээр халахаар нь одоо гоё хийнэ. Хийчээ одоо хийгээд гоё янзын болж хойгуур кремээ бэлтэнэ. Кремээ хийцгэнэ. Маш амттай крем хийнэ. За одоо крем хийх юм бол хийх юм би насаа угаачлаа. Энэ 100 кг мас бас бүр ингээд бүр аяарсаа гисцэн яг хэвээр бүр хайрсан биш ингээд гоё гисцэн. Крем шиг жоохон болохгүй байгаа юм. Масканаас жоохон нэмээд өгөө. Нэсэн. Амар болсон байна. Нууц юу болж юм? Хөсөцмэн, хөсөцмэн. Энэсээ ингээд хадаа. Энэсээ нэг жоохон ийм болсон байна. Жоохон ийм ийм болсон байна. Юм гоё харагдах юм. Одоо бүгдрөө кремээ хөрөгчөн нэг 5 юм уу нэг минут 5 6 минут байлгачих. Вау, энэ үргэлжний кейк маань өстой гоё болсон байна шүү. Энэ нөгөө какаоны жоох үлдсэн хэсэг нь энэ дээр нь асгацсан чинь Merry Christmas, ba ba ba. Бано бра. Одоо бидний cupcake минь хөрчихсөн. Одоо бүгд гаргаж тавиад чимгэсгий. Ингэж байгаа. Аа. Бүр яг болсон байна тэхүү. Бүр яг бүр яг болсон байна. Хараач тий. Бүр яг болчих. Йоо, нэг хараач тий. Амар болсон байна шүү дээ. Бүр яг болсон шүү дээ. Энэс л яаж хийх юм хөө? За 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 яг кремээ ягаар. Крем минь хаана вэ? Одоо бүгд cupcake чимэглэцгээе. Ийм логтой уутан дотор кремээ сайхан чийгээд одоо Би танарт ингэнгүүтээ энийг бонготой энэ өдрийг хайшлаад ингэж хийх гэдэг байгаа байхгүй юу? За одоо чимэглэцгээе. За одоо энэ Яа. Аим гоё ч. Энэс илүү яаж хийх? За одоо энийг гоё. Чим л юм гоё. Энэ хоёрын шоколадтай учраас би энэ хоёр юм berry нэмэхээр шийдсэн. Одоо berry жоо blueberry. Ямгийн дуртай жимс. Одоо бүгд энийг угаагаад хийя. Тавья. Аа. Окей. I'm going to cute. Last one. Аа, гоё одоо дундан гоё юу зоодог юмар гоё чимэглээ. Аа, гоё. Энийг шоколад яаж чимэглэх үү? Тэр зоодроос чимэглэх. Аа, гоё чи. Яа, би одоо энэ дээр юм юу тавих вэ гэхээр гоё тавьчих. Бэлэг тавьчих. Гоё дээр нь. Да, ачаар. Эхний удаа тийм юм хийсэн чи дараагийн удаа бүр аим мэрэгжлийн юм шиг хийх юм шүү. Яа, аим бүрхэн. Йоо. Хаачти. Аим гоё. Крем бүр аим гоё юмстай. Тэр амсцай. Би энийг амс. Бүр яг л олсон биш. Вау. Аим гоё. За одоо би амсъя. Аим гоё. Тоож сонсог асуудал болох юм аа. Ингээд хийгээд зарвал баяжчих юм шүү. Нэгэн нь 9000 гэдэг ч юм уу. Аа, үнэ шууд бодоод хэлдэг нас. Аим гоё. Бүгдээр өглөөтэй хийцгээе. Мэрсний чамнал чам. Одоо барай. Ороод цой.